Галактикийн хамгаалагчид. Орголт ажиллагаа. Эд нар чинь юу юм бэ? Эд нар зэвсэг нөлөөлдөггүй том шавжнууд бололтой. Тэдэнд хүлээс нөлөөлдөг эсэхийг харцгаая л да. Тэр Джейсон гэвэл би энд байна. Чи сүүлийн 30 жил хаана байсан юм бэ? Бид бүгдээрээ мэдмээр байна штэ. Өвөө юутай? Чи өөрийнхөө сүүлчийн гэр бүлийг санадаг л юм байна штэ. Яагаад над руу залгаагүй юм бэ? За би таах гээд үзье. Сансарт гар утас байдгүй юм уу? Тийм үү? Би яг зөв хэлсэн үү? Юу, би галактик болон бусад зүйлсийг авраад завгүй л байсан. Сайн уу өвөө? Би таны ач хүү Пит байна. Би таныг маш их санасан шүү. Би танд үхээгүй гэдгээ мэдгэдэхийг хүссэн юм аа. Та битгий өдөр бүр надад санаа зовж өөрийгөө зовоогоорой. Аль бил дээ энэ тийм алив чи нэг хариулаадах та. Юу, таныг харах үнэхээр сайхан байна. Хоёулаа энэний дараа ярилцаж болохсон болов уу? Мэдээж хэрэг. Чи бол Авенжер. Чамд тэдэнд гаргах цаг байгаа. Гэхдээ гэр бүлдээ гаргах цаг байхгүй хэрэг үү? Чамд сансарт ёс суртахуун заагаагүй юм уу? Алив хүрээд ир. Алив надтай хамт яв. Явъя л доо. Надад энэ залуу таалагдж байна шүү. 3 дугаар бүлэг төгсөв.